Сурвалжлагч үсгүй гандангийн хамбламаас асууж байна гинэ. Та нарын хийд хашаа нийтийн жорлонгоо цэвэрхэн байлгаж болдгоо юм уу? Энэ хорвоогийн бүх юм төр зуурын хоосон чанартай. Энэ их спиртээр яах нь вэ чи? Чавхтас арчих гэсэн юм аа. Ямар чавхтас? Сэтгэлийн чавхцаа. Далайн эргийн наран шарлагын газраас хижээл насны нэгэн монгол эр цагдаагийн газар баригдаж ирлээ. Цагдаа гэрчүүдээс асууж байна гинэ. Энэ хүн ямар хэрэг хийсэн? Далайн эргийн тэрээд явсан бяцхан хүүхдүүдийн боовыг шувтарч үнэрлээд явсан юм. Цагдаа тэмдэглэлдээ гаж донтон гэж бичлээ. За тэгээд орчуулагчаараа дамжуулж манерээс яагаад ингэх болсныг нь асуулаа. Халамцуу монгол эр их дууртаагаар сүртэй болдроонуудад та нар чинь таймхилсан юм аа. Манай монголчууд тэгдэг юм за. Цагдаа толгоос гисэнгээ нэмж хар тамхичин хэмээн бичлээ.